Залуу насны минийг нь томоохон үйл хэрэг. Үнний төлөх тэмцэл энэ тал бай дээр болсон. Энд би олон аавын хөвгүүдтэй үерхэж нөхөрлөж холын замыг хамтдаа туулах анд найз нартайгаа танилцсан. Тэрний нэг нь миний найз Батүл. Тэр үл хамтсан сайр шиг хүйтэн чулуун дээр өөрийн амь бие амьдралаа золиослон байж эрхчлэл ардчлалыг Монголд авчирсан гавьяатан. Тэгвэл Батүл Монголын зүрхийг аврахаар шийджээ. Яагаад гэвэл тэр ганцаараа биш 45 уулаа. Тэд нар агаар нь цэвэр амьны орон сууцтай ашиг орлоготой амглан тайван авилахгүй Улаанбаатарыг цогцлон бүтээж чадна гэж би Батнот итгэж байна. Тэдэнд яг над шиг итгэдэг олон олон монголчууд олон олон нийслэлчүүд байх. Миний итгэл найдвар бол Батүл.